Үзэгчдэд энэ өдрийн мэд хүргэе. Та бүхэн нэвтрүүлэх шинэ дугаарыг хүрэх гэж байна. За Монголын спортын ертөнцид өрнөж байгаа үйл явдлаас танд мэдээлдэг. Тэгэхээр энэ удаагийнхаа дугаарыг туудахгүй буюу 11-р сарын 28-ны өдөр Монгол бүх өргөнд болох гэж байгаа. За холимог тулааны Монголын хамгийн том тэмцээнгэгддэг MJL-ийн Fighting Championship-ийн мэдээллийг та бүхэнд хүргэхээр бэлтгэлээ. Тэгэхээр энэ хүү тулаан бол одоо Монголын сар болсон шилдэг тулаанчдын халз тоглолт байдаг гэдгээрээ онцлогтой. Тэгэхээр эргэлтлээд тулааны спорт сонирхогчдод зориулж энэ удаагийнхаа дугаар ийг хүрэх гэж байна. Хүлээ авна уу? Монголын тулааны шилдэг тамирчдын холбооноос зохион байгуулагдсан холимог тулаан кикбоксийн шилдэгийн шилдэг тулаанчдыг шалгуулах MJL-ийн Fighting Championship холимог тулааны 57-61-66-70-77-83-93 кг, кикбоксийн 60-65 кг-ийн ангиллаар нийтдээ 9 тулаан хийгдэх юм а. Үзэгч та бүхэндээ за эдгээр жингүүдэд тулалдах тамирчдыг танилцуулъя. Та бүхэн харж байна. За эхний танилцуулах жин бол кикбоксийн 60 кг. За энэ кг-д бол аврагын бүсийг эзэмшиж байгаа үүрийн цолмонтой Ширэн Бэлэг клубын тамирчин шин чагтаг өрсөлдөхөөр болсон. За шин чагтаг нь сорилт тулааны сүүлийн тулаан дээр 2014 оны MJL-ийн Fighting Championship-ийн холимог тулааны 57 кг-ийн авраг пүрвийг одоо хүнд цохолтоор буулгаавч аврагын төлөө тулдах эрхээ олж авсан юм байна. За энэ жингийн аврагын бүсийг бол эзэмшиж байгаа Монголын үндэсний бие хамгаалах урлагийн холбоо Монгол Цог клубын тамирчин Үүрийн Цолмонгийн хувьд энэ жил Шидокан каратегийн дэлхийн аврагаас одоо мөнгөн медаль хүртсэн. Мөн Шидокан каратегийн дэлхийн цомын ургуулж амжилтын бүхэгээ ахиулаад байгаа маш туршлагатай тамирчин гэж мэрэгжилтнүүд онцолж байгаа маа. За дараагийн жинд анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Энэ бол кикбоксийн 65 кг-ийн жин байгаа. Аврагын бүсийг Бурхан Алтан клубын тамирчин Мөнхбаатар эзэмшиж байгаа. Түүний эсрэг Ширэн Бэлэг клубын тамирчин Бямберд нь тулалднаа. Бямберд нь боксинг спортоор хичээлж байгаад кикбокс руу орсон тамирчин юм байна. За сорилт тулаан дээр өрсөлдөгчдөө хугацаанаас нь өмнө хүнд цохолтуудаар дутуу гаргаж өөрийгөө ямар төвшөнд хэрхэн бэлтгэлээ базааснаа харуул болсон юм байна. А аврагын бүс эзэмшигч Мөнхбаатарын хувьд бол мөн л боксинг тамирчин сүүлийн 2 жил кикбоксинг төрлөөр тулалдаж байгаа. Мэргэжилтнүүдийн зүгээс 2 тамирчийн тулааныг хүнд цохолтоор хугацаанаас өмнө дуусгах хаа гэсэн таамгийг дэвшүүлж байна. Өргөжлүүлээ та бүхэнд холимог тулааны жингүүд рүүгээ орж эхлэе. Тэгэхээр холимог тулааны 57 кг-д үүсэн тал компани Шанц Дожоны тамирчин Отгон тулах өрийн дивжэний тамирчин Ууган Баяртай тулалдахаар болсон. Энэ хоёр тулаанчийн хувьд өмнө нь 2012 онд MJL нэгт таарн тулалдахад Отгон тулага ялж байсан. За дараа нь 2014 оны MJL нэгт аварга хамгаалах тулааныг хийх байсан боловч Отгон тулага өөрийнхөө хүсэл төр эрс зэргийн албанд явсан учраас Ууган Баяр 2014 онд аваргын бүсний төлөө Монголын жижицуу холбооны тамирчин өрөвтөөс сорил тэмцээнээс шалгарan за аврагын бүсний төлөө өрсөлдөж ялагдсан байдаг. Тухайн үед Ууган Баяр боох мэхээр ялагдаж байсан юм байна. За Ууган Баярын хувьд энэ удаагийн тулаан онцгой тулаан байх нь ойлгомжтой болоод байгаа юм. Ягаад гэвэл аврагын бүсний төлөө тэрээр 3 дахь удаагаа тулалдах гэж байна. За дараагийн жин холимог тулааны 66 кг-ийн байгаа. За энэ аврагын бүсийг бол Ширэн Бэлэг клубын тамирчин Сүхөлд 2014 онд авч ирсэн. Тэрээр өөртөө маш их ихтгэлтэй тулааныхаа үр дүнг уртчилж хилж байгаад яг ярьснараа тулаанаа хийж чаддаг тамирчин гэдгийг бол бас сонирхогчд болоод мэрэгчлүүд онцолж байгаа юм. За яг тэр өнгөрсөн жил авраг болохдоо өрсөлдөгчөө би 1-р үе дээрээ дуусгана гэж хэлж байсан. За үүнийг яг рингэн дээр батлан харуулсан авраг гэж байна. За түүний өрсөлдөгч нь энэ жил Шандас Дожоны тамирчин Ганбат байх юм. Тэрээр сорилт тэмцээнээс шалгаран гарч ирсэн. За Ганбат нь чөлөөт бүх суйртай тулаанч. Тэгээ Сүхөлт ч гэсэн мөн бүхний суйртай гэж байгаа. Тэгэхээр хоёр бүх суйртай тулаанчид тулаан болол одоо барилдаан зодон хосолсон ийм тулаан болох нь ойлгомжтой. Дараагийн жинг танилцуулъя. Холимог тулааны 70 кг-ийн жингийн авраг Ширэн Бэлэг клубын тамирчин Амар Төвшин 2012 оны MJL-ийн Fighting Championship-ийн дивжэнээс аврагын бүс авч ирсэн. За тэрээр 2014 онд бүсээ хамгаалах тулаан хийх байсан ч байлдааны самбын дэлхийн аварга шалгуулах тэмцээнд оролцож явах үедээ бас бэртэл авсны улмаас 2014 оны тулаан цоцлагдж байсан удаатай. Харин одоо за түүний бэлтгэл нь бүрэн эдгэрсэн учраас энэ жил аварга хамгаалах тулаан хийхэд бэлэн болсон. За Амар Төвшингийн энэ жилийн уулзалт нь хувь сахиулгын сургуулийн тамирчин Адиа байх юм. Адиагийн хувьд сан бүхний суйртай тулааны спортод ороод удаагүй байгаа битүү морь гэж мэрэгжилтнүүд хэлж байна.
Дараагийн жин холмогт тооны 77 кг. За энэ килограмын аврагын бүсийг бол Хилийн цэрийн Т303 дугаар тусгай ангийн тамирчин Бат Сүмбрэл эзэмшиж байгаа. Тэрээр 2014 оны тулаан жижицугийн тамирчин одоо гарт нь өчгөмхөр ялж холмогт тооны 77 кг-ийн жингийг авраг болсон. Энэ жил аврагаа хамгаалахаар наран тогтохтой тулалдана. За наран тогтохыг спорт сонирхогчид ерөнхийдөө мэднэ. Наран тогтох нь 2005 оноос жудаа бүхөр хичээлсэн улсын аврагын өвсрийн болон залуучуудын нийт 15 удаагийн авраг, байлдааны самбын зүүн Азийн авраг, улсын хошоо авраг, за 2008 оны Азийн хүүхдийн их наадмын жудо бүхийн төрлөлд хүрэл медаль хүртэж байсан. За мөн 2013 оны зүүн Азийн наадмын мөнгөн медаль, сам бүхийн дэлхийн аваргын 5 дугаар байрны шагналтаа гэх түүний шагнал одоо тоолж оршгүй, дурдж оршгүй их байна. 2014 оны жүзэ зүгийн бас улсын аварга болсон гэдэг амжилтын түүх аримтай тамирчин. За тэрээр бас жудогийн эмэгтэй шгшээ багийн тамирчин Наран Жаргалын ихэр гэдгээр манай спорт сонирхогчдод андахгүй мэдэх баха. За ийм хоёр тамирчин болвол энэ жинд аваргын бүсний төлөө өрсөлдөхөр болсон байна. Дараагийн жин бол мэдээж хэрэг холмогт тулааны 83 кг байна. За энэ килограмд аваргын төлөө 2014 оны тулаан болвол ерөөхдөө давтагдана. Яг тэгэхээр Соёлбаатар бүрэн зоригнаар 2015 онд аваргын бүсний төлөө бас тулалтгаар ахин таарч байгаа юм. Өнгөрсөн жил аваргаа алдсан бүрэн зориг чансаатай тамирчин гэдгээ ахин харуулж сорилт тэмцээнээс болоод шалгарч гарч ирсэн байна. Соёлбаатарын хувьд Санда боксинг улсын 3 удаагийн авраг, Кёкушинкай каратегийн улсын 2 удаагийн авраг, за бүрэн зоригийн хувьд бол улсын чанартай тэмцээн уралдаануудад бас амжилт үзүүлэхийн хажуугаар олон улсын чанартай мэрэгжлийн тулаануудад өндөр үзүүлэлттэй тулдаж байгаа юм тамирчин байгаа юм. За Хятадын хамгийн том холбоо болох Kunlun Fight-д Гонконгийн тамирчинтай бас холмогт тулаанаар тулдаад 2 дугаар үе дээр өрсөлдөгчөө хүн цохолтоор ялсан ийм амжилтууд энэ тамирчин дээр бичигдэж байна. За өнгөрсөн жилийн үзэгчдийн хамгийн хүсэн хүлээж байсан тулаан бол Шанз Дожоны тамирчин Ганбаяр болон Ирвэс клубын Ариун бол нарын тулаан байсан. За учир нь Ганбаяр аварга одоо өрсөлдөгч тамирчнаа хевлэлэр Ариун болдоо би чамайг одоо тулаан эхлэхээс дуусхаас өмнө одоо эхлэхээс эхлээд дуустал нь зовоох болно. Би махлан зовоодгоор алдартай хүн шүү гэж бас нэлээд сэтгэл зүйн дайралтууд хийж байсан. За тэр сэтгэл зүйн дайралтууд нь хоосон зүйл байгаагүй гэдгээ бол яг тулааны үеэр харуулж чадсан. Тулаан Ганбаярын одоо хилж байснаар махлан зовоолтор дууссан гэж мэрэгчлэнүүд ярьж байгаа юм аа. Ганбаяр шүүгчдийн саналаар яллалт байгуулж 93 кг аваргын бүсээ хамгаалсан тамирчин. За Ариун Болдын хувьд бол чансаатай, маш тэнхээтэй тамирчин гэж үнэлэгддэг юм байна. Үүнийгэж баталж жил дараалан сорилт тэмцээний шалгарч MJL-ник Fighting Championship-д өрсөлдөх эрхээ авч өрсөлдөд нэгдэт байгаа маа. За энэ жилийн MJL-ник Fighting Championship бол нийтдээ 9 тулаан явагдана. Үүнээс бол оргил тулаан бол та бүхний харж байгаа 61 кг-ийн аваргын бүсний төлөөх тулаан байх юм. За энэ жинд бол Ширэн Бэлэг клубын тамирчин Дамлан Пүрүв, Шанц Дожоны тамирчин Батгэрэлтэй тулалдах юм аа. За энэ бол оргил тулаанаар нэрлэгдсэн. Учир нь гэх юм бол одоогоос 5 жилийн өмнө 2010 оны MJL-ник Fighting Championship-ийн дивизионд хоёр тулаанч маань аваргын бүсний төлөө бас тулалдаж, тухайд Дамлан Пүрүв ялалтаар тулаан өндөрлөж байсан. Дамлан Пүрүв аваргын хувьд 2012 онд аварга хамгаалах тулааныг Монголын жижицу холбооны тамирчин Пүрвтэй хийж амжилттай хамгаалсан. Харин Батгэрлийн хувьд 2010 онд Дамлан Пүрүв аваргатай тулалдсанаас хойш холимог тулааны бэлтгэлийг системтэйгэр хийж олон улсын хэмжээний тамирчин болж чадсан байгаа юм а. За тэрээр Аз намхан 70 орнуудын Legend FC холбоо, Хятадд төвтө олон улсын RAF холбоодуудын тулаанд одоо бүгдд нь ялалт байгуулсан бол Дамлан Пүрүв аваргын хувьд байлдааны самбын дэлхийн хошоо авраг, хошоо мөнгөн медальтай, 3 хүрэл медальтай дэлхийн данстай тамирчин юм. За ир өсөж эсгий сунсан гэдгээ харуулж Батгэрэл шинэ авраг болох уу, аль эсвэл Дамлан Пүрүв энэ жиндээ энэ цаг үеийн дийлдэшгүй авраг гэдгээ баттах уу гэдгийг энэ жилийн оргил тулаан харуулна. Энэ жилийн MJL-ийн нэгэн оргил тулааныг хийх Дамлан Пүрүв Батгэрэл нарын тулааны өмнөх сэтгэлдлийг үзэж та бүхэндээ бас үзүүлэхээр бэлтгэсэн байгаа юм. Хүл авах нь.
Өвтөштэй нэвтрүүлэг бүгэнжүүгүү клуб дээрээс үргэлжилж байна. За, MJL нэг кикбокс болон холимог тулааны аврах шалгуулах тэмцээний оргил тулааны хийх гэж байгаа Батэрлээ та бүхнийг яг энэ цаг мөчид уулзлах гэж байна. За, тулаа ерөнхийдөө бас төгссөн байна. Тэгээд энэ оргил тулаа хийхийн өмнөх бэлтгэл сургалт өөр тэмцээн уралдаанд орохдоо хийдэг бэлтгэл сургалтаас арай өөрөөр явж байна. Ерөнхийдөө бол адилхан. Өөрсөлдөө тулаан бол тулаан. Тэгээд өөрсөлдөгч л өөрсөлдөгч. Тэрнээс дэшээ юм уу гэсэн юм бол гарах байхгүй. Өрсөлдөлтөд тааруулаад бэлтгэл сургалтаа базагаал хөрөгөд шинд хийгээл гэж юм даа. MJL энэ тэмцээнд ер нь яг хідэг удаага оролцох гэж байна. 2010 онд бол яг одоо энэ жилийн оргил тулааны хийх гэж байгаа давлан пүрэвтэд тоолож ирсэнийг бол манай энэ тулаан сорогчдод бол мэдчихэж байгаа. Тэгээ MJL бол 9 онд анх кикбоксинг төрлөөр 65 кг даваар болж ирсэн. А тэгээ түүний дараа 10 онд бол юунд файтингийн төрлөөр анх удаа ороод тэгээд хоёр туур харьцалж дамлаахад ялагчсан байгаа. Яг тэр 10 оны тулааныг бол бас тулаан сорогчдод бол зүгээр би үзэгчинүүдээр хараад бас жоохон хүн тулаан болсон болоо гэж боддیں۔ Зүгээр өөрөө бас юм дээр бодлоо. Одоо яг тэр тамирчин таа гэхэд аа. Тий. Одоо бол шал өөр бүтээлийг үзүүлэх болно. А тэр үед бол би одоо кикбокс ч яг л босоо төрлийн өшгөл зөгтөг. Тэгээд байрлалдаа жижицөө тэр яг холимог тулааны ихэнх техникүүд бол тухайн үед бол мэдэхгүй их дотоо байсан. Одоо бол шал өөр төвшөнд өөр батгэрлийг үзүүлэн дээ. Өөрөөр хэлэх юм бол 2010 он болон 2015 оны батгэрлэлт хоёрын хооронд маш их өөрчлөлт гарсан гэж ойлгож болох нь тийм үү? Болно. Тэр үед бол жижицөө барилдаан тийм хэвтэй бол ерөөс юугаач мэдэхгүй зөвхөн тэмцээнд тааруулаад нэг хэдийн юм бэлдээл тэр нэг өчлөхгүй яаж гарах вэ тиймэрхүү юм давтаад орж исэн болол одоо бол шал өөр төвшөнд түүнээс хойш бол бас гадаадад бас тоглосон нэлээд болоо дурчлаг мөрчлөх болсоо суусан. Миний яалт сонссноор сүүлийн 5-6 жилийн яг MMA буюу одоо нөгөө холимог тулаанаар дагнан бэлтгэл сургалтаа хийж байгаа гэж өөрөө чинь хэлж ирсэн. Тэгээд дээрэс нь 11 оноос эхлээд 11, 12, 13, 14 он гэх тасралтгүй олон улсын тэмцээн халт тулаануудад оролцоод дандаа ялагч болсон. Олон улсад бас бол яг энэ төрлөөр ранк нэлийн дээгүүрт одоо явж байгаа гэсэн юм хэлэлэг басна. Тэгээд би 2011 онд Legend Fighting Championship тэнд анхныхаа тулааны амжилттай болоод аа тэгээд Legend дэд бол 3 удаа тоглолт тэгээд 3-ынгийн ялалт тоглосон байна. Эхнийхээ тоглолтыг бол ко хийсэн. Тэгээд сүүлийн хоёр нь бол шүүгчтэй шийдвэрээр ялалт тоглосон байна. Тэгээд түүний дараа бас rap гэх холбооноос гэрээ уулаад тэгээд доожингийн аврах дээш өгсч орж ирсэн. Тэрнтэй тоглоод бас ширээний тулааны ялалт тоглосон. Дотооддоо болж байгаа энэ тулааны одоо тэмцээнүүдээс хамгийн том нь яхаар го юм жийл нэг тэгээд энэ жилийн хувьд үүгээр энэ жилийн тэмцээнүүдэнд дуусч байгаа эсвэл гадагшаа бас өөр тэмцээн тулаанууд байгаа. Энэ жилийн хувьд бол яг л ингээд дуусч байгаа. Аа тэгээд MJL-д оролцож чад цаашаа бас өөр албан тоглох гэрээ юм талаар л ер нь бодож үзнэ. Ерөнхийдөө одоо MJL-ийн тулаан болох гэж байгаатай холбоотойгоор мэдээлэлүүд их байна. За тэгээд тулаан сорогчдод бас нэлээд энэ тулааныг хүлээж авах шиг байна. Тэгээд тэр дундаа Дамлан бүр Батгэрл гэсэн хоёр хүний тулаан оргил тулаан гэдгээрээ хүлээлт их байна. Ер нь олон мессежүүдээ тэр болгоныг уншиж чинь ер нь тэтгэр мессежнүүдэд бас ямархуу хариу байх бол. Би бол унших нь бол бас хальт уншиж байгаа. Аа зовж үл ерөөс орж харж байгаа. А гэхдээ тэр юунд бол нэг хариу мариу талбар тийм юм бол ийхгүй. Тэгэл би тэнцэндээ л анхаарал бэлтгэлээ цагаал. Яг ерөнхийдөө тулааны талаар өөрт чинь бол ямар ч тамирчинд хийж байгаа тоглолт тулааныхаа өмнө нь бол бас нэг итгэл зориг янз бүрийн байдлаар өөрийн гэсэн тодорхой зураглал байдаг шүү дээ. Та яг энэ тулаанаа яаж харж байна? Ойн тулааныг бол сайхан сонирхолтой гал гарсан сайхан тулаан гарах байх гэж бодож байна. Аа тэгээд энэ тулаанд бол би ер нь бол бэлтгэл сургалтаа сайн хийж байгаа. Тэрөө талжсаа урд нь бол кикбоксинг тамирчин байж хагаад ерөнхийдөө туршлагагүй цаа одоо бол арай өөр болсон гэх. Тэгэхээр яг энэ холимог тулааны бэлтгэлийг ямар багш дээр хийж зүгээр миний сонсч байгаасаар бас One FC холбооны дэлхийн аварга дараа нь тунгалаг дээр бэлтгэлээ хийдэг гэж хэлсэн. Та яг одоо яг ямар багштай яаж хийлж байна? Тэг би болохоор яа гэвэл та нар нуглог багш. Тэгээд арай жүний чигээд бас Япон багш байдаг. Аа тэг хоёр багш хавдэрлэгэндор найз нөхөдтэй хамт бэлтгэл сургалтаа олзаа. Чин ер нь манай Шандас бүгэнжүүк бэндэж нэрт бол хөнгөн жингийн
тамирчид бол ер нь их сайтай. Таны нөгөө оролцсон хийсэн тулаануудыг харж байгаа 63 65 кг гэдэг чинь энэ эмжийн хэлний дээр бол 61 кг байлаа шүү. Тэгэхээр өөрөглөм бол 4-5 кг хасч тулна гэсэн үг. Тэгээ ерөөдөө бол тий гадаадч тэр Монгол төр ер нь тамирчид бол дандаа чинь хасад тоглодог. Тэгэхээр бол яаж гисэн бас тайл гэж хасаал. Өмнө нь бол 65 тоглож байхдаа тэр бол би яг тухайн үед бол жиндээ их хүрдгүү байсан. Одоо бол ерөөдөө бол чи хасах гэж нэг ядрахгүй л гэсэн үг юм шүү дээ. Гайгүй. Тэгээ ерөөдөө гайгүй гоо. Тэгээд мэрэгжлийн тулаан бол яг тамирчид нь ч тэр бүх юмд яг л жиндээ ороод тэр хэдэн хил хасах нь ерөөс хамаагүй байхгүй. Жиндээ л орч чадаал тэр жиндээ орж л байвал зүгээр их болж идэг. Тэрэн шиг мэрэгжлийн тулаан мэрэгжлийн тамирчид бол жиндээ л асуудал борчно. 5 жилийн дараа ахиад аврагын бүсний төлөө дамлан бүрэвтэй тоглох гэж байна. Тэгээд тулдах гэж байна. Энэ тамирчныг бол мэдээж хэрэг тоглолын арга барил тулааны юмнуудыг их сайн мэдж байгаа байх гэж бодож байна. Тэгээд ерөөхдөө тулааны тактик боловсруулсан уу? Ерөөхдөө тулааны тактикийг бол боловсруулсан. Тэгээд дамлан бүрэв ахын үед бол маш сайн мэднэ л дээ тоглолт. Миний хэрэгч мэднэ, дамлаа хэрэгч би мэднэ. Ягаад тэр зэрэг бидэд бас анх намайг кикбокс хийдэг байхад бид нар бэлтгэл сургалт бас хамт игээд нэг клубд тариалагддаг адилхан тамирчид байсан. Тэр үед бас дамлах надад бас цагаа зөвлөж мөвлж байдаг байсан. Тэгээ ер нь бол тийм ялгаагүй л энэ нөрсөлт гэж л гарч ирж байгаа. Энэ нийлээд одоо үзэж байгаа. Тийм учраас тэр юу бол 90-ийн доторх тэр минут цаг тутамд бол ах вэ нөө юм бэ хамаагүй. Гол нь өрсөлдөгч л тэр торон дотор ороод тор хаагдлаа л өрсөлдөгч. А өмнө нь бол би тоглохдоо яг нөгөө тухайн үед сэтгэл зүй бас өөр байсан. А яг ах гэдэг хүндлэл айгу өндөр байсан учраас тэр тулаандаа бас бүрэн сайн төвлөрч чатаагүй. Одоо бол төвлөрөөд өрсөлдөгч л өрсөлдөгч. Бонус зохион байгуулдаг MJL-ийн кикбокс солимт тулааны аврах шалгуулах тэмцээн туудахгүй босгож байна. За энэ холбооны менежер Баяр Бимтаа та бүхнийг уулзуулах гэж байгаа тэмцээний зохион байгуулалт энэ жил бас ямар өөр өнгө төрхтэй болохын гихчлийн ярилцахаар бүхэн өрөөнд ирсэн байгаа. За бүхэн өрөөнд ирсэн шалгам бол мэдээж хэрэг тулаан маань энэ жил бүхэн өрөөг сонгосон. Урд өмнө жилүүдэд бол галзуу циркт болж исэн. Бүхэн өрөөг сонгосон шалтгаан нь магадгүй одоо энэ жилийн тулаан ийм өргөн цар хүрээг хамрахын шиг гэдэг илэрхийлж байгаа юм. Тий. Бас энд бол бид нар сонгосны хоёр шалтгаан байна. За нэгт бол нодлон бид нар цирк зохион байгуулсан. Цирк маань болохоор суудлын хувьд бол бүхэн өргөтэй харьцуулахын хувьд бол арай бага суудлын тооны хувьд. Тэгээд нодлон бол манай одоо тулааныг ер сонирхсан хүмүүс бол ингээд дүүрсэн. Тэгээд гадаа билет олдохгүй. Тэгээд нөгөө нэгт бол заала маш томруулах шаардлага гарсан. А хоёрт яасан бөхөр энэ жилийн нэг онцлог юу бол нодлон бол одоо брендинг дээр тулдардаг гэсэн бол энэ жил бол яг нэг торон дотор буюу кейж дотор тулдахаар болж байгаа. Тэгэхээр тэр кейж маань болохоор рингтэй харьцуулах юм бол хавгуу том юм байна. Хэмжээний хувьд. Тэгэхээр нөгөө цирк байх юу тэр ринг юу кейж засагдах боломжгүй. Тэр хамгийн боломжтой үйл бол одоо бүхий өргө болж таарсан. Тэгээ бид нэр цахиалаг юм удаа өгөөд одоо бүхий өргөнд болохоор болох газрын нэг тав нь гарцсан байна. 11 сарын 28-нд болохоор болсон байна. Ерөнхийдөө кикбокс холбог тулаан гэдэг бол дэлхийд өндөр хөгжсөн спортын төрлөгэд явж байгаа. За зөвхөн Монгол цохогддаг тэмцээн ер нь эмжээл нэгийн урд өмнө болж исэн цохон байгуултыг харахнаа бас учир дутагдaltaа санагддаг байсан. Энэ жилийн хувь ямар хөө болж өөрчлөгдөх юм? Ер нь бас урд урдныхаас өөр ямар шинэлэг зүйл гарч ирж байна. За нэгдүгээр тасаа хилчлэг кейжтэй болж байгаа нь бол бас яг л нөгөө стандарт олон улсын давуу болж эхэлж байна гэсэн. МЖЛ нэг юм аа одоо гол босны онцлог бол энэ бол өөрөө яг бас мэрэгжлийн тулаан. А тэр утгаараа мэрэгжлийн тулаан бол бас шоу энтертейнмент туссан байдаг. Тэр утгаараа бас бусад тэмцээн уралдаануудаас бол илүү онцлог. Хүн ирээд зөвхөн одоо хүмүүсийн тулдлыг харахаас илүү тэгвэр бас тэнд бол мэдээж тулаан бол яг одоо өмнө шударгаар явна. А ирсэн үзэгчдийн чилэхгүнд бол шоу энтертейнмент туссан байх. Ийм онцлогтой юм байна. Таны саний хэллэгдэр энэ мэрэгжлийн бокс ч одоо энэ холмиг тулаан ч энэ тулаанууд нэг шоу энтертейнмент хэлбэрт хасаад ирэхээр үзэгчд байна. Хутлаа тултаад байна гэсэн нэг тийм ойлголт бас нийтлэг байгаад идэг шүү дээ. Юуны хувьд бол одоо та бүхэн ингээ анзаараад харах юм бол UFC-ийн тулаан юм тийм ээ. Одоо хүмүүс
Уган бодвол одоо хүмүүс холбогдлоо нэг UFC гэж бас ойлгоод байна л да. Энд UFC гэдэг нь болохоор нэг холбооны нэр өгөхгүй оноо ч гэсэн нэр. А төрөл нь бол MMA буюу Mixed Martial Art холбогдлоо нэр. Тэгэхээр яг нь UFC-ийн тулаануудыг ингээд харж байхад бол тамирчдын тулаан дууссаны дараа бол тэр одоо юу гэдгийг хүний бид ирж байгаа тодорхой хэмжээний одоо огролч гэх юм те уршиж байгаа одоо тэр юм уу яах бол хизээч тэн дээр одоо жүжигчсэн тоглолцоч гэх юм юм явдаггүй. Америкт бол нөгөө мэрэгжлийн бүхгүй юу? Нөгөө нохоо цодан гэж байдаг шүү дээ. А тэр бол жүжигчсэн юм уу байдаг. Тэнд бол олон жил ингэ явцсан. А яг энэ тулаан бол мэрэгжлийн одоо маш өндөр төвшөнд тамирчид бол бэлтгэгдчихэж гарч ирж байгаа тийм. Урд нь бол тулаанчд маань рингэн дээр одоо тулаанаа яддаг гэсэн. Энэ жилэс бол кейжтэй яг зориулсан кейж тоглох юм. Энэ хоёрын ялгаа юу гэдэг юм бол рингэн дээр толддог байхад бол яг үндсэн зориулт бол одоо кикбокс босоо төрөлт бол ринг таардаг. Ягаад гэвэл рингийг тажуу тийш ингээд тор юу ос үүдэг шүү дээ тийм ээ. А яг энэ холимптлаа маань өөрөө босоогоос тулдаж болно, хөвтөөгөөс барилдаанд орчих болдог. Тэгэхээр жишээлбэл хөвтөөгөөс барилдаанд шилжээд ингээд яг ихэд нөгөө юуны рингний осны тоогоор ингээд рингнээсээ гарчих гадтайг бас төвөгтэй талгүй. Тэрийг нэг бүрд л хааж өгсөн гол зорилго бол одоо тор юм байна. Тэгэхээр тэн дээр бол жишээлбэл яг торн дотор тулдаад ирэхэд бол тамирчтын хөвч гэсэн яг торн дээрх одоо яг хэрхэн яаж цэв одоо урт ашигтай үйл шилжих вэ гэдэг үүсэл техник үүсэл байж байгаа юм шиг тийм. Тэгэхээр энэ бол яг үнэхээр холимптлаанаар бэлтгэж байгаа тамирчинд бол одоо яг тулаанаа гаргахад хамгийн боломжтой хөвч нь бол кейч юм байна. Илүү олон үзэгчтэй болохын тулд бас тодорхой хэмжээнд нөгөө тасалбарын үн борлуулалтын дээр анхаард юм уу? Яагт юм бол энэ жил жишээлэн бол одоо энэ жилийн тулааны VIP суудл болоод энгийн суудлын үн тариф ямар хөө? Бид нар бол яг энгийн суудлуудыг бол бид нар 100,000 төгрөгөөр одоо тасалбараа тарааж явчихсан. Одоо энэ жилдээ ч гэсэн тэр одоо үн ханшараад байна. Одоо 100,000 төгрөг гэдэг бол бас тийм үнэтэй дээ бол арахгүй тийм ээ. Одоо яг урлагийн тоглолт ч гэдэг юм уу Монгол болж байгаа одоо шоу тэмцээн ч гэдэг юм ингээд үсгэхэд бол 100,000 төгрөг гэдэг бол тэрнтэй харьцуулах юм бол хавьгүй баг. Яагаад бид нар ингээд 100,000 төгрөгийг өглөө гэхээр энийг ирдэг үзэгчтэйгээд бид нар байнгын үзэгчтэй бас татах нь хамгийн их чухал гол зорилготой юм байна. Монголын тулааны шилдэг тамирчдын холбоод 2015 7 дахь удаагийн тэмцээний зохион байгуулагч. За 10 сарын 2-нд сорилт тэмцээн зохион байгуулсан. За сорилт тэмцээн бол нээлттэй урд урдынхаас бас орон нутгаас ирж амьдсэнгүү, тэндээс ирж амьдсэнгүү бидэрт мэдгэцсэнгүү гэдэг байдлаар урд нь болохоор зөвхөн бие хамгаалалх урлагийн аврагуудыг ганцхан оруулдаг үсэн. Тэгэж энэ жилийн сонцлог гэх юм бол бид нар бие хамгаалалх урлаг тэр тусмаа юм холимог тулаан дуртай хүмүүсийн бүгдийг хамруулж оролцуулсан. Тэгээд 10 сарын 2-нд болсон. За энд бол 15 багийн 51 тамирчин оролцсон байж байгаа. За урдлын 2004 он, 2002 он, 2003 оны аваргууд энэ жил тулдгаар бол аваргаа хамгаалж тулдна. За хэрвээ одоо аваргаа хамгаалж тулдна. Тэгээд шинээр энэ сорилтноос гарсан жин тусгаар нэг хүн аваргын төлөө өрсөлдөн. Тэгэхээр шинэ аварга бол төрчих магадгүй аваргууд хамгаалал шинэ аварга нь хуучин аварганаас аваргаа хамгаалаад явчих магад. Одоо аваргын төлөө өрсөлдөгч байгаа тамирчдаас зүгээр онцлог тамирчдаас нь та дуртайч. Тийм, кикбоксийн тэмцээн бас 65 кг жимийн бямбер эдэн байна. Бямбер эдэн бас 2 дахь болсон, хоёулаа минь гүн цогцолтоор ялсан. За 65 кг аваргын төлөө өрсөлдөн. Тэгэхээр бас энэ жилийн бас сорилт тэмцээнээр гарч байгаа тамирчин манай урдлын аваргаас бол бас мундаг байх бололцоотой болчихж байгаа. Тэгэхээр бас манай аваргууд мэн сайн бэлтгэл хийх болоод бас аваргаа алдах бололцоотой. За мөн 60 кг-ын жин кикбоксер шинж чадах гарч ирсэн. Шинж чадах нь бол 14 оны MJL-ийн аварга 57 кг-ын холимог талааны аварга бүрийг одоо хүн цохилтоор буулган авч ялтгаар болсон байгаа. За мөн одоо ариун болд байна. За хас 23 кг-ын ирэх клубын тамирчин. За түрүү жил бол 2014 оны аварга Ганбаяртай тулалдаад ялагдл хүлээсэн. За энэ жил бол сорилт тэмцээнээр 2 удаа одоо хүн цохилтоор ялт байгуулж гарч ирсэн. Ер нь тэмцээнүүдийн саяын энэ жилийн одоо сорилт тэмцээнийг харахад нэгэн одоо тийм хүмүүс профессионал гэж хийж болно одоо зодол тулалддаг, өчтдөг, боодог болчиход байгаа юм. Урд мурд нь бол ганц барилддаг хүмүүс нь барилдгаараа л дайрдаг хүмүүс нь одоо бол профессионал болчиход байгаа. Энэ жилийн одоо сорилт тэмцээн бол тэгүрээ
одоо минута дуусгасан тоглолт ганцхан ширхэг байх жишээний. Тэгээ бусдын дандаа минутаасаа өмнө ял авсан юм байна. Монголын тулаанчид олон улсад бас аль хэдийн гараад Аз ТВ-дээ за цаашлаа дэлхийд болов амжилтууд өндөр амжилтууд гараад эхэлчихсэн. Монголын шилдэг тулааны тамирчдын холбооны зүгээс одоо тамирчдыг гадагшаа гарах гүүр нь болж өгдөг болов. Одоо жишээ нь яг энэ дагийн МЖ-д тулдгч байгаа 18 тулаанч 2015 онд бас олон улсад хамгийн амжилт үзүүлсэн хэдэн тамирчин байна. За ер нь манай МЖЛ 2009 онд үүсгэн байгуулагдсан. За үүсгэн байгуулагдсан гол утга учир нь бол ердөөсөө юм. Би анхны одоо Монголын анхны мэргэжлийн тамирчин, Японд одоо анхны кикбоксинг мэргэжлийн тамирчин, анхны 3-1. Тэгээд 2001 онд Японд явсан. За 2004 онд буцаж ирсэн. За үүнээс хойш бол Монголын бие хамгаалах урлаг тэр тусмаа олон улсын төвшин одоо Япон тий бусд одоо улсуудад тулдж байгаа тулаанчдыг ингээ харахаар дандаа мэргэжлийн бус хүмүүс үү. Нэг бол сайн боксч, нэг бол сайн жуудагаа барилддаг хүмүүс. Тэгэд очиод ялагдл хүлээдэг. Энэ ялагдл нь бол тэр хүний ганцхан ялагдл биш. Монгол улсын ялагдл болдог. Монголын тамирчид тэгж ялагдсан. Монголын тамирчид тэр тэмцээнээс гарч ирэх учраас дараагийн тэмцээний урилгахгүй ч гэх мэт юм байлаа. Тэгээ 2009 оноос хойш МЖЛ байгуулагдаад, МЖЛ байгуулагдсан, МЖЛ-ийн авраг за хоёрт бичигдсэн хүмүүсийг гадаад тоглуулах эрхтэй бай. А хэрвээ тэр тамирчин тоглоод ялагдл хүлээвэл ялтчих Монголын ялагдл юм байна. МЖЛ-ийн авраг ялагдсан гэдэг байдлаар явъя гэсэн. Үүнээс хойш 2009 оноос МЖЛ-ийн аваргууд гадагшаа гарч тоглолт хийсэн. За 5 тамирчин гадагшаа тулдсан байгаа. За хамгийн дээдлийн амжилт нь One MC-ийн дэлхийн авраг болсон. Аз намхан болон орнуудын бас авраг болсон. Ийм амжилттай явж байгаа. Ер нь одоо МЖЛ-ийн аваргууд ялагдл гадаадад хүлээгээгүй байгаа. Одоогийн байдлаар. За хас 93 кг жингийн одоо авраг Гам Баяр одоо шүүгчний сандлаа нэг ялагдл хүлээсэн. Түүнээс бол ямар нэгэн байдлаар холимог тулаан гэдэг чинь нэг бол та нам зох, нэг бол та нам зохиул гэдэг л юм шүү дээ. Тэгэхээр бол ямар нэгэн тийм одоо коогоор ялагдсан ялагдл байхгүй, дандаа коогоор ялсан ялалтууд байгаа. А тэр төсмө 2013 он тоглосон одоо 57 кг жингийн энэ одоо тоглох авраг маань анхны одоо Монголын хамгийн хурдан хүү ко буюу 12 секундэд олон улсын дивизийн дээр ко хүн цохилтоор буулгаж авсан тохиолдол гарсан. Тэгэхээр бас МЖЛ тэр тусмаа Монголын талын шилдэг тамирчдын холбоо үүсгэн байгуулснаас Монголын болол тулаан болох дэлхийн түвшин болол ирс өндөр болсон. Тэгээ бидрээс бас WSV гэдэг одоо Америкийн бас холбооноос санал ирж байгаа. За тэр нь бол танаа жингийн хүмүүнийн тамирчдыг тулдуулъя. За энэ жилийн одоо энэ 28 болох тулаанд бас тэнтний холбооноос хүмүүс ирнэ. За бас үнэн за манайхаас бол 57 юм уу 60 кг жингийн хоёр тамирчин тулцлах гэсэн санал ирсэн байж байгаа. За тэр тулаан бол 1-р сард тулдна. За бид нар бол МЖЛ тэмцээний одоо энэ 28 зохиогоод түүний дараа ямар аварга явуулах вэ? Аварга явуулах уу? Хоёрдугаар ирэх шаналтыг явуулах уу гэдгийг бас холбооны гишүүдийн өмнөөс ярилцсан шийдвэрлэлтэй. Энэ жилийн МЖЛ-ийн шагналаасаа бас нэмсэн болов гэж харж ирсэн. Ор гасан тамирчин 2 сая а төдөө өрсөлдсөн сая төгрөг гэдэг. Шагналаасаа гэдэлээ. Шагналын сан бол нийт 30 сая төгрөгийн шагналын сантай байж байгаа. За ялсан тамирчин бол 2 сая төгрөгийн шагнал ав. Ялагдсан тамирчин 1 сая төгрөгийн шагнал. Саяын сорилт тэмцээн бол ямар нэгэн шагнал өгөөгүй. Энэ бол сорилт тэмцээнээс шалгараад гарсан тамирчин бол сая төгрөгийн одоо тоглох эрх авлаа л гэсэн. А хэрвээ ялах юм бол дахиад 2 сая төгрөг авна гэж. За урд урдд бид нар бас шагнал сорилтнд орсон тамирчдаа мөнгө өгдөг гэсэн. Одоо ялагдвал 100,000 төгрөг 200,000. Тихгүүгээр энэ жил бол ганц сая төгрөг та сая төгрөгийн эрх авлаа. Тэгээд МЖЛ-ийн тэмцээнд бол оролцох нээлттэй боллоо гэдэг үг үү. Сорилт тэмцээнд явуулсан. За баярлалаа. Тэгээд удахгүй болох гэж байгаа МЖЛ нэг тулаанд нь амжилт төсөө бас холимог тулааныг Монголд хөгжүүлж байгаа үстэй. Өндөр амжилт хүсье. За баярлалаа.
Нэвтрүүлгийг сонгож аваад баярлалаа. Хөтөлбөрийн төгсгөл та бүхэн холимог тулааны талаарх тавч мэдээллийг хүргэе гэж бодож байна. За холимог тулаан гэдэг нь бол жижицу, самб, жудо, кикбокс, бокс зэрэг тулааны спортын төрлүүдийн одоо техник тактикийг өөртөө шингээсэн бүрэн контакттай спортын төрөл гэдэг. За олон улсын нэршил нь бол MMA буюу Mixed Martial Art энэхүү нэр томьёог бас 1995 оноос эхлээд аль биесээр хэрэглэж эхэлсэн байдгийн байна. За гэхдээ холимог тулааны спорт энэ урлаг бол бүр манай эриний өмнөх 648 онд анх холимог тулааны тэмцээн зохион байгуулагдчихсан гэдэг түүх байдаг. За 1990-ад оны үед UFC гэж үзэж та бүхэн сайн мэднэ, Ultimate Fighting Championship буюу энэ холбоо байгуулагдсанаар бас холимог тулааны спорт хөгжлийнхоо шинэ үе шатанд гарсан гэж үздэг юм а. За мэдээж хэрэг дэлхийн хэмжээнд ярих юм бол Америк, Бразил, Европ, Ази орнуудад бол яг холимог тулааны төрлөөр мэрэгжлийн өндөр түвшин тэмцээн уралдаанууд тогтмол зохион байгуулагдж байна. За манай Монголын хувьд бол Монголын шилдэг тулаанчдын холбооноос жилдээ нэг удаа MJL-ийн Fighting Championship тэмцээнийг зохион байгуулдаг нь Монголд зохион байгуулагддаг одоо хамгийн том тэмцээн болоод яг мэнхүү тэмцээ 2015 он 11-р сарын 28-ны өдөр товлогдсон байна. Ингээд энэ удаагийнхаа дугаарыг та бүхэнээс холимог тулааны тал тэр дундаа MJL-ийн тэмцээний талаарх мэдээллийг бэлтгэж үзүүлээ. Хамтдаа сонгоцсонд баярлалаа.